Ард гүнтийн богдын аманд байрлалтай 700 м квадрат нэг айлын газартай 70 м квадрат хоёр өрөө амны орон сууц. За, модноосоо 300 м-ийн зайт нэгдсэн том хашаатай, том хашаанда 50 айлтай. За, энэ хажуудаа энэ беседктэй сарвц өдрөмжийг нэгэн дор шийдэж өгсөн. Хөв беседкэн дээрээ зундаа хоол хүнсээ хийгээд идэх боломжтой. За, хойноосоо бол ийм сайхан цэлгэр том газартай. За, яг манай энэ зүүн талын айл бас газраа зарна гэсэн. Хүсвэл бас энэ хажуугийн айлын газартай нь хоёр айлын газар болгоод авах боломжтой. За, байшин маань гаднаасаа ингэж харагдаж байна. Модноосоо 300 м-ийн зайтай 5.10 минут алхаад л очичдог. За, 380 тогтой, гүний худагтай, дөрвөн улирлын бүх дэд бүтцээ шийдсэн, дөрвөн улирал амьдрах боломжтой, байрнаас дутахгүй, маш дулаахан, маш тогтой 70 м квадрат хоёр өрөө амнаас орон сууц байгаа. За, коридор хэсгээсээ ороод том өрөө маань ерөнхийдөө маш уужим саруулхан байгаа. Том цонхтой, баруун, зүүн, урагшаан гэсэн гурван харсан цонхтой учраас бүтэн өдрийн турш байгалийн гэрэл, нарны гэрэл туснаа. Өвөлдөө бол энэ том цонхоор нар ороод ирдэг учраас шалны халаалтаа залгах шаардлагагүй болдог. Маш дулаахан байдаг. Бид нар өөрсдөө амьдрна гэдэг ингээд сэтгэлээ шингээж барьсан энэхүү маш чанартай баригдсан, маш дулаахан тогтой амны орон сууцаа яралтай мөнгөний хэрэг гарсан тул ингээд зархаар болж байна. За, халаалтын хувьд бол шалны халаалтаар тогоор хаална. За, мөн камен зуухаар бас халдаг. За, хананд тогтоосон бүх суурилуулсан тавилгууд дагалдана. Жишээ нь, жочны өрөөнд гал тогооны тавилга болон зурагтны энэ ханын стенк хоёр бол дагалдана. За, өрөө болгонд суугдсан ханын тавилгууд бол дагалдана. За, хүсвэл энэ бусад тавилгануудыг бас үн тохиролцоод авах боломжтой. Жочны өрөөнд байгаа хоёр тавилган дээр нэмэгдээд хоёр шкаф дагалдаж байгаа. Нийтдээ 10 сая төгрөгийн тавилга үнэгүй дагалдаж байгаа. За, байшин маань 2025 оны 9 сард ашиглалтанд орсон цоо шинээрээ юм байшин байгаа. Өөрсдөө амьдрахаар төлөвлөж, бүх юмаа хамгийн чанартай материалаар, хамгийн дулаахан тогтоо, дулаахан байдлаар ингэж шийдсэн байгаа. Даанч одоо мөнгөний хэрэг, яаралтай мөнгөний хэрэг гарсан учраас зарж борлуулахаар болсон. Шалны халаалтаар харладаг, шалны халаалт нь алсаас удирддаг. За, хотоос гэрээсээ гарахдаа шалны халаалтаа бид нар утаснаасаа асаагаад очиход аль хэдийн гэр маань маш дулаахан болсон байдаг. За, бүх өрөө Орос модон рекэн тодорлогоотой, унтлахны өрөөнд энэ шкаф дагалдана. Бүх тавилганууд бол цоо шинээрээ байгаа. Бид нар өөрсдөө амьдрах гад сэтгэлээ шингээж ингэж барьсан дулаахан тогтоо энэ дөрвөн улирлын амны орон сууцаа. Хамгийн гол нь маш цэвэр цэнгэг агаартай, агаар сайхан байна гэдэг чинь маш том давуу тал байдаг. Ингээ 270 саяар хананд тогтоосон суурилуулсан бүх тавилгануудтайгаа 270 саяар зарнаа. Нэг айлын төв тэгшгэн эрүүл хөрстэй газартай, нэгдсэн том блокон хашаатай. За, хүсвэл хажуу айлын газрыг бас зарж болно. Тэр нь манай таньдаг хүн байгаа. Газраа бас зарах бодолтой байгаа. Ард гүнт бол модтой ойрхон, маш цэнгэг агаартай байдаг. Бүх хөшиг чүүлнүүд маань голоосоо ингэж ярьж нэгддэг учраас нээж хаахад маш амархан. Том саруулхан цонхтой учраас өвөлдөө нарны туяа маш сайхан орж ирнэ. Байгалийн гэрэл бүтэн өдрийн турш туснаа. Үүдний коридорт байгаа энэхүү шкаф бас дагалдана. Ингээ хийгдсэн материал нь, хийгдсэн бүргэд таалга энэ төр бол маш чанартай материалаар бид нар барьсан байгаа. Шинээрээ байгаа энэхүү цуслангийн байшингаа 270 саяас яриад өгнө.